хэн ч юу ч хийж ирсэн битгий тоо. Өр дүмхөөс илүү байх боломжийг бид та бүхэндээ олгож байна. Та бүхэн хагас шигшээ тоглолтод орохоор боллоо. Баяр хүргэе залуучуудаа. Гоё шиг хөвгдөө те. Баяр хүргэе. Энэ нь үнэхээр нүтэ болсон байна. Маш их баяртай байна. Үнэхээр сэтгэл өндөр байна. Тэмдэглэмээ сагч.